хүнчтэй юу? Энэ асуудлыг манай сэтгүүлч дарж баяр хүндэчээ. Засгийн газар болоод хувь иргэн төрийн болоо төрийн бус байгууллагууд хүүхэд Монголын ирээдүйд тулах цаг хэмээн лоозогнож байна. Тэгсэн хэрнээ тэдгээр иргэдээсээ унааны мөнгө авч байгаа улс манайхаас өөр газар бараг байхгүй байгаа юм. Тэгвэл тэднийг автобусаар өнгөө зорчуулах талаар яригдагч эдийн засгийн боломж хүрхгүй байгааг боловсрол шинжилгээний сайд учирлаж байна. Санхүү тал дээр ямар нэгэн байдлаар бололцоо гарах юм бол бид хүүхдүүдээ автобусаар зорчих тэр боломжийг бий болгохын төлөө байна. Тэгэхээр зэрэг үндсэн том санхүү шийдэгдэхгүй болохоор бид бол яг сургууль дээр нэг асуудлыг шийдэхийг оролдож байна. Удахгүй нийтийн тээвэр шинжилэл хийж цахим картаар үйлчлэх болох талаар яригдж байгаа. Энэ үйлчлэгийг нэвтрчих юм бол сурагчид яг хичээл дээр явах гэж автобусанд сууж байгаа эсхийг судлаж болно гэлээ. Ингэснээр үнгүү болох талаар яригдж болох үндэслэл бий болох юм аа. Түүхтүүд маш хэмжээгээр тэнж магадгүй байхгүй. Автобусанд чөлөөтэй суудаг болчихор. Тийм биз. Тэгэхээр зэрэг энэ талаас яаж хязгаарлах юм? Ямар хязгаарлалт хийх боломж байгаа? Одоо манай нийтийн тээвэр дээр Улаанбаатар хотод цахим одоо технологиг нэвтрүүлэх гэж байна л да. Энэ цахим технологи бол автобусанд сууж байгаа хүүхдүүд хүмүүсийн карт төлбөр тэгээ хэдэн удаагийн давтамжтай явуувч гэдэг юм уу энэ бүх мэдээлэл ордог тийм боломжууд бүрдэх юм байна. Энгийн нэг жишээ танилцуулахад ахмад настан автобусанд суух эрхийн карттай бол жилийн турш үнгүй явна. Харин оюутан хичээл тартал мөнгө карттай бол үнгүй явж байгаа юм. Тэгвэл нэг сурагч хичээлд ирэх болоод буцах зардлыг нь тооцоод үзэх юм бол 70 мянган төгрөг төлөх болж таарч байгаа маа. Үүнээс харахад сурагчдыг үнгүй явуулах хэрэгтэй гэсэн энгийн дүгнэлт гарч байгаа юм. Гэхдээ тэд сонгуульд санал өгөх насны биш болохоор энэ үйлчлэгэнд 18 нас хүртлэх хамрагдалгүй явах байх гэдгийг олон нийт хэлж байгаа маа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулагдсан жолооны сургалтыг